Яг үнийг хэлэхэд би яг ийм готлонд жоохон дургу гэх юм уу. Тэр бол яг. Яа тэгэл би бол хөлийн уруу хардаг. Санийх бол миний яг барьцтаач юм шиг санаг. Ийм эргэлзээ үүсвдэг эрэгтэй хүн. Би бас тэрэн дээрээс яг сайн бацгаано цэлмүгэн тэгээд би өнөөдөр Look TV-ээс зохиож байгаа Valentine special content-д оролцохоор ирсэн байна. Тэгээд хаалтны цаанаага 4 эмэгтэйгээс сонгоод тэгээд нэгэнтэй болцох үгүйгээ ер нь бол шийднэ гэж бодож байна. За тэгээд ямар ч тач надад хөлнөөс доош хэсгийг нь харуулсан байна. Эхнийх бол энэ эмэгтэй юу бол гутал болон улаанаар бодсон өнгөнд таалагдж байна. Яа тэгвэл би бол хөлийн уруу хардаг. Boy. Тэгээд улаан өнгө л намайг ингэж асааж жоохон юм өддөг гэх юм уу. 8 оноо өгч байна. За тэгээд дараагийн эмэгтэйгийн гутал бол хар төрийтэй сайр урт гутлах шиг байна. Тэг мэдээж уусаа өвлийн өдрөд болж байна. Дулаахан болохгүй шүү дээ. За тэгэхээр хоёр дахь гутал нэр бол нэг хэлэх юм бол баггүй. Гэхдээ гоё гутал байна. Тэгээд 6 өгч байна. Гурав дахь гутал болохоор бас хөлийн уруу гаргасан байна. Гэхдээ хар өнгө бол бас байж болно. Гэхдээ яг улаан уу хар өгвөл би улааны сонгоно. Гэхдээ гутал нь улаан байж гэх шиг. Тийм болохоор гутлаараа жоохон өдөөж байна. Бас адилхан 8. Тэгээд сүүлийн гутлан дээр гэвэл амар хоншоортой байна. Гэхдээ яг үнийг хэлэхэд би яг ийм гутланд жоохон дургу гэх юм уу. Яа тэгвэл өвөл нөгөө нэг хүлцэн ингээд юун дээр ингээд явдсан шүү дээ. Ингээд чимээ гаргадаг. Тэр чимээ нь бүр яг миний дотрийг бүр амар тохгүй тулаад бүр ингээд яг хөө ээж бас ингээд заримдаа ийм гутлаа ингээд хамт алхаа явж байдаг. Тэмүүт ингээд хамт явангууд бүр ингээд тэрийн сонсоод ингээд дотор муухарган жишээ ингээд нэг муухай битрэмж би ингээд бүр ингээд хатаа зүгтаад явждаг. Тэгэхээр 4 оноо өгч байна. Улаан уруутай охноос ер нь ингээд эрэгтэй хүний ямар үйлслүүд ингээд red flag санагддаг вэ? Өстөд тийм гоё харагдаад хичээгээд худлаа ярьдаг. Энэ дүр хэсэгдэг зү. Тийм. За дараагийн охноос яг адилхан асууж байгаа нь ер нь бол Ийм эргэлзээ үүсвдэг эрэгтэй хүн болоо. за юу одоо хар хуруутай охноос хар хурууны эзнээс асууж байна. Миний хувьд болохоор эрэгтэй хүн ерөнхийдөө бол үнэнгээрээ байх хамгийн гой санагддаг. Тэгээд ямар нэгэн зовлон бэрхшээл хэцүү зүйл гарч ирсэн ч буцаад ингэж босч ирэх тийм сэтгэлийн тэнхээтэй байх хэрэгтэй санагдах байхгүй юу. Тэгэхээр тийм биш байх юм бол надад жоохон эрэгтэй хүн ер нь худлаа хуурамч байхаар надад ерөнхийдөө бол тэр үйлдэлийг гаргасан бол тэгэл таалагддаг. За одоо сүүлийн сарлагч охноос асууж байна. Миний хувьд жоохон залхуу тийм ямар ч тийм амьдралыг итгэхгүй хүмүүс миний хувьд бол хамгийн том red flag санагддаг. Ер нь л. Тэгээд би болохоор ямар ч үнэтэй зохицоод харьцах чадвартай гэж боддог болохоор тийм айсцан дээр бол нэг тэр байхгүй. Би хоёр дахь линзинг цаар шийдээ яа гэвэл надад илүү юу байна гэх шиг mature болсон байна ер нь. Тийм болохоор би энэ хүний ажиж явах юу гэж магадгүй. Хүн болж магадгүй. Хоёр дахь жоо гутлын эзнийг уучлалгүйгээр урьж байна гэх шиг. Сэн Мөнөө тэлмэг. Уна. Ер нь зураатай дээ. Тийм хуулаа үеийг хавчуулж байна. Тулж лээ. Онороо 27. Тийм. Яа. За. Ер нь үгүй би бол өөрчлөж харахгүй нэр ш. Сонирхолтой гоё экспириенс өөртөө хурааж арлаа. Тэгээд харамсалтай анхны асуултаар асуучихлаа. Уг нь аягүй гоё сэтгэл гаргаад өөрийнхөө хийсэн хувцас лүкээ өмсөд ирсэн боловч утал хараад гологдчихлоо. Тэгээд би ч гэсэн бас спортоор бизнес спортоор хичээлдэг шүү гэж булчин харуулж байгаа. За одоо хаалт маань багаар ер нь жоохон дэвшилсэн байна. Тэгээд эхний охины хүс ер нь л нөгөө хоёрынхаас арай гуйлаг санагдаж байна гэхгүй. Хоёр дахь охин юу бүхтэй сайн харагдахгүй байна. Хар юм өмссөн байна. Гурав дахь охин болохоор амар урт юу бүхүү те эсвэл өмдөж шахалтай. Ер нь одоо ингэж болцоо хийж л байсан байх үү те.
Тэгээд ер нь одоо ингээл анхны болцоо ер нь ямар байвалгүй юу? Ер нь эхний өхнөөс эхэлж ер нь. Миний бодлоор анхны болцоон дээр илүү их тийм ярилцах нөхцөлийг хоорондоо бүрдүүлдэг гой санагддаг. Тэгэхгүй кино үзээд ч юм уу тэгж болцол хинтэйгээ ярилцаж мэдлэлцэж чадахгүй өнгөрчд юм болоо гэж бодоод байдیں۔ Тэгвэл одоо хоёр дахь охиноос асууж байна. Эхний болзон дээр бие биенээ танилцахын тулд эхлээд ярилцах хэрэгтэй. Тэгээд гол нь бас нөгөө ярилцж явах явцдаа би тэр хүний хажууд өөрийнхөөрөө байж чадж гин үү? Тэр хүн манаас миний хажууд өөрийнхөөрөө байж чадж гин үү гэдгийг бас мэднэ. Тэгээд ерөнхийдөө бол ингээд өөрийнхөөрөө чөлөөтэй байна. Тэгээд чөлөөтэй байхад тэр хүнд таалагдахгүй хамаал тэгээд цааш нь өргөжлөхгүй гэж би боддог. Тэгээд яг нэг гоё сэтгэлд үлдсэн болцоо байхгүй байна ерөнхийдөө бол. За 3 дахь охиноос асууж байна. Ер нь саний хоёр асуулт гэх юм уу? Би бол хүнтэй тэгж юм гоё болцож үзээгүй. Болцож үзээгүй? Тий. Яг тийм гоёор болцож үзээгүй. Хэрвээ болцоор бол хамгийн чухал надаа цаг агаар чухал ах. Тийм би алхах туртай. Тэгээд тэр тий нэг тэгж амар ресторан тийм газарт ороод хоол идэхээс илүү надаа энгийн гоё яриа өрнүүлээд алхаад тийм гоё цэвэр агаарт явах ер нь туртай. Тэр чинь бас тавтай байхгүй юм шүү дээ. Алхаж байгаа юм чи ер нь тавтай байхгүй юм байна. Эсвэл 100 ч юм уу. Би нөгөө нэг ээжтэй адилхан готл өмсдөг охиныг өөрийнх энэ зүр готлнаас л болсон шүү. Тэрнээс өөр юу ч байхгүй шүү. Тийм яг наад готолч яг мөс рүү ингээд зовоод хахаар ингээд чимээн мөрийгээд яг намайг амар тахгүй тулаа. Тэгээд амар би баг цухтаач юм шиг санагдчихжээ хүртэл. Тэгж эвгүй байдал үүсгэжсэнээс 3 дахь охин гараад ирэхөө. Самбано. Цэлмэг. Зингэлээ. Тий, зингэл. За. Sorry. Яг одоо яг ийм контентд оролцож байна. Бас маш их сонирхолтой байдаг юм байна. Тэгээ амьдралдаа байсан бас галзуу үйлчлүүдийн маань нэг байлаа. Тэгээд оролцсон залуутай хандж ирэхэд би энэ готалтай хайртай, ээж готалтай хайртай. Тэгээд энэ готлын манаас адилхан хайрлах хэрэгтэй хүн бас гарч ирэх байх гэж бодож байна. За одоо яасан бэ? Ингэр хэсэг гарсан байна. Тэгээ ер нь бол хамгийн чухал хэсгүүдийн нэг эхний охиныг л харж байгаа бах тий. Ингэрэн задгаас ер нь л таалагдчихж байгаа гэж. Тэгээ хоёр дахь охин болохоор амар ячиж ингээд хар пижакт болохоор илүү юу гарч байна нэг юм босс хүүхэн шиг харагдаж байна. Хоёрын өндөр хэд вэ ер нь? 160. Миний 166. Лаг юм шүү дээ. 6 см-ээр өндөр. Дуртай төрлийн кино заяа. Тэгээд дуртай жүжигч байна. Тэгээд амар сэтгэлд үлдсэн одоо киноны хэсэг гэх юм уу? Ингээд яг 3 асуулт. Тийм бас киноос тааруулсгүй. Ер нь экшн болон драм кино. Дуртай жүжигчнээс гэх юм бол би гадны жүжигчдээс яг үзэг дуртай байдаг болохоос яг тийм амар хэмтдэг хүн байхгүй. Монголоос надад бүр жоохон байхасаа Ундрмаа хичээг айгүйх харж крашлж өссөн. Дуртай киноны хэсэг гэвэл бас айгүй олон кино үзэх ер нь нэлээд дуртай л да. Маш олон кино болохоор тэр дундаас хамгийн яг хоногшижсэн гэхлээр би жүжигчин Цэрэн Балдгай гол дүр тоглосон Аав гэд кино өөр маш сэтгэлд хоногшиж үлдсэн байдаг. За хоёр дахь нас. Тэр үеийнхэн сэтгэл хөдлөлөөс хамаардаг. Гонигтай хамаал илүү гонигтай кино үзхийг хүсдэг. За тэгээд илүү тэр кинонд дундаас романтик кинонд илүү дуртай. Хасууд маань ингээд олон сад бэрхшээлийг даваад эргээд хамтдаа ингээд хайр гэдэг зүйл дээр тогтоод буцаад ингээд хамтдаа байгаа тэр моментийг харахаар надад айгүй гоё санагддаг. Тэгээд дуртай жүжигчин хэм бол Анжелина Жоли яг харизматай. Тэгээд бүх кинонууд нь маш гоё яадаг болохоор тэр жүжигчин дуртай. Яг сэтгэлд үлдсэн кино гэхээр одоо яг санаанд орж ирэхгүй байна. Сая киноны талаар хэдүүл ярьсан шүү дээ. Тэгэл хэрвээ одоо ингээд кино тоглох боломж олдох ч юм уу те дуртай дүрээ илэрхийлэх боломж гарвал ер нь ямархуу киноны ямархуу дүрийг гаргах байсан бэ ер нь бол. Би гэхдээ
боддог, мөрөөддөг дүрлүүгээ жоохон төхөж дүр бүтээсэн. Дэс юм уу? Жүжигчин гэсэн үг тэгэхээр Яг мэрэгжлийн бол биш. Гэтэ сая одоо кино маань арай гарааг байгаа байхгүй юу? Тэгээд им жоохон амьдрал үтсэн, тэгээд жоохон эсрэг талын хүн үзүүл жоохон дургу хүрхээр муу охины дүр юм уу? гэтээ би дөрөө өмөрн л дөө. Би молхаг үлтэй. Тэгэхэд тийм дүртэй тавалсан. Нэг ер нь жоохон эсрэг дүр тоглохынсэн гэж багаас их мөрөөддөг гэсэн байхгүй юу? Тэгэхээр одоо ингээд амьдрал дээр одоо чам тэр дүрийг гаргасан баа штэ. Одоо тэр эсрэг дүр гэсэн тий. Ер нь үзэгч талаас харах юм бол жоохон дургу өрмөл. Одоо тэгэхээр тэр дургу хүрэгдэг дүрийн чинь зан чанарууд ер нь бол яг амьдрал дээр чинь байдаг гэсэн үг. Эсвэл яг тэр тал дээр ажилласан гэсэн үг. Ажилласан, судалсан, зөндөө найруулагчтай загнуулсан. Хоёр дахь охноос Миний хувьд болохоор би түүхэн кинонд тоглохыг хүсдэг. Хэрвээ юу? Хатны дүр гэсэн үг. Тийм. Уламжлалт үндэсний хувцас маань бас амар гоё штэ. Яг тийм болохоор яг тийм хувцастай тэгээд ийм хатны дүр тоглохыг хүсдэг. Тэгээд яг бүгд л хатны дүр тоглохыг хүсдэг. Тийм л халтаа. Гэтэ яг надад тийм бодол орж ирдэг юм. Гэтэ бас тоглох л дээ зүгээр. Хатны дүртэй өрсөлдөө ихтэй хаа. Тийм баха. Тэгээд шивчний дүр мөрөөл шууд ямар ч өрсөлдөө байж болно шүү дээ. Тэр хитнээс төлөө Насайлгүй ажиллах бол спорт. За хэлчихээ. Гучна. Үгүй. Хэлгүй. Гэтээ чамаас дөө Хоёр чамаас тэгвэл таа гэж. Би болохоор 24-тэй. 24-тэй. Тэгээд ер нь одоогоор ер нь юу хийж ин да? Ер нь ямар ажил төрөл хийж байна? би видео маркетингийн компани менежер хийдэг. Тэгээ хуваараа тэрний хажуугаар яг бүтэн цагийн ажил биш учраас өөрөө бас ингэ зураг авалтад орох гэх мэтчлэн. Хоёр дахь. Би болохоор борлуулалтын менежер хийдэг. Тэгээд дээрэс нь йогийн багш, фитнесээр хичээлдэг. Фитнесээр хичээлээд одоо 8-9 жил болж байна. Йогийн багшаалаа 5 жил болж байна. Тийм одоо ингэж ямархуу эрэгтэй хүн сонирхдаггүй гаднаасаа болон одоо parents болон personality гэх юм уу. Угаасаа хүнтэй танилцлаа шиг гадаад төрхийн хамгийн ихэнд харж байгаа шүү дээ. Тийм болохоор тохирсон хэм маягтай хувцалдаг. Тийм байвал тэгээд мэдээж эрэгтэй хүний үс гутал гоё хад ер нь тэгэл гоё. Бүсээ. Үс гутал. Тийм үү. За. Бод хүний хувьд болохоор ер нь өөртөө нэлээд ихтэй залуу гой санагддаг. Миний хувьд болохоор гаднах байдлаасаа цэвэрхэн арьстай. Тэгээ надад үнээр амар чухал санагддаг. Тэгээ эрэгтэй хүний өнөртөөс маш гоё. Тэгээд яг гоё өнөртэй эрэгтэй хүн байх юм бол амар секси санагддаг. Тэгээд мэдээж хэрэг өөртөө маш цэвэрхэн хувцалсан. Гаднах байдлаасаа нэг тийм хитрхи царайлж биш, хитрхи царимуутай биш, яг тийм дундын байхад юу болдог. Тэгэхээр тэрийг хардаг. Дотоод хүний хувьд болохоор ер нь бол нөгөө нэг өөрийгөө мэддэг, таньж мэдсэн хүн нүугүй юу гэдэг. Одоо өөрийгөө мэдгүй байж бас бусдыг таньж мэднэ гэдэг чинь амар хэцүү шттэ. Тэгтээ ингээ гаднаасаа юм илүү бас айлбаа те. Эртэлэг одоо нөгөө байдал нь илүү дамгаалсан. Гэтэ дотроо ийм зөөлхөн хүнд илүү дуртай. Яг намайг л яриад байгаа. За ер нь баг сонгоцоо. Би хоёр дахь охиныг сонгож байна. Яад гэхээр арай ийм яриан илүү таалагдлаа. Тэгээд бас холооны юм бас байж болохоор тэгээд би хоёр дахь охиныг үлдээж байна. Тэгээд нэг дахь охин гараад тий. Хай. Замна. За Look TV-с зохиож байгаа Валентины спешиал дугаарт өнөөдөр оролцлоо. Тэгээд сонирхолтой байлаа. Ер нь бас нэг юм залуу хүний хувьд нэг иймэрхүү контент бол иймэрхүү зүйлд ороод үзвэл зүгээр л юм байх шүү охтоо да. Тэгээд бүх асуудаа гигэн харийн баярын мэнд хүргэе. Тэгээд Валентины өдрөөрөө бүгдээрээ гоё Look TV-гээ үзээд, гэртээ кино үзээд гоё тухлаад гоё баярлаарэ. За би артаж хоёр дахь охиныг үлдээлээ. Тэгээд илүү яг царайгаа болон тэгээ ер нь харж ярилцаж үзэхээр шийдсэн байна. Тэгээд хоёр дахь охин гараад ирээрээ баярлаа. Баярлаа таныг өөрч байна.
Тийм байна. Сайн байна уу? Логц зэрэг. Яа, таалцдаг гэсэн. Тийм таалц. Тэр үед гэж. Тийм. За баяр үргэлж. Баярлалаа наас юмсан дээрс. Яа мондөг. Мондөг байна. Өсө хүчтэй юм шиг байна. Би ингэ түрүү ингэ юунад ингэ баваар дэвшлүүлчихсэн шүү дээ. Би ч арай ер нь амар бакбайсан. Тэгээд дэвшлүүлээ. Тэгээд яг фитнестэй гэдэг чинь сонсоод цаас би хаад анхаард юм байна гэж бодсон л доо. Тэгээд хідээр суудаггүй. Ер нь бол скват бол яг уу тэгэл 50% суучдаг байсан. Тэгээд сайн нөгөө жоохон бие өвдөд. Тэгээд одоо ерөнхийдөө жоохон тааруулчих жаа. Ингээ. Тэгтээ бол үзэн үзгээ бол амар хүндэр хэдэлтэй. Тэгэхээр одоо ингэ сул тийгэр бүсч хатаа гэсэн үү? Тий. Ер нь тэгэл юм чанга л та. Чи тэгээд одоо нөгөө нэг сас тоолдсон шүү дээ. Тэгээд ерөнхийдөө юм хүчний бэлтгэл хийдэг үү? Яг UK нөгөө нэг хийж явах явцдал дургу хийгээд дуусны дараах нэг юм юу ялгардаг шүү дээ. Аз жаргалын даамар тэрэнд нь дуртай ер нь. Түрүү чиний нөгөө нэг ярианс ч анзаарсан байхгүй юу? Одоо нөгөө нэг тэр хүнээсээ аюулгүй байдлыг мэдрэх гэдэг. Тэр чи ерөнхийдөө тиймэрхүү юм бас айгу мэддэм шүү нэ. Мэддэг гэж мэдэрдэг гэж үү? Тий. Одоо нөгөө нэг энэ хүн надад аюултай мэдрэмжийг өгөөд байна. Би тухгүй байгаад байна. Тэр зарим хүмүүс мэддэггүй шүү дээ. Тийм. Тэг ер нь амар мэдрэг. Эхэндээ жоох ингээд амар яадаг гэх юм уу ингээд хүмүүсээс амар болгоомжтой юм бол. Тэгээд ингээд хэсэг хугацааны дараа ажиглаад ингээд за ер нь гайгүй юм байна гэсэн цагтаа яг өөрийгөө амар яадаг. Нэдэг гэх юм уу. Тэгээд өсгөчний цанаас ярилцлаа. Тэгээд бас гээд нүр талаад ярилцлаа. Хэлсэндээ статай тэгээд амфоло хийсэн болоочлаарэ. Хэлсэндээ татай. Баярлалаа. Хэлсэндээ татай байлаа. Тэгээд бас спортоор хичээлж байгаа чинь бас гоё сэтгэлээ. Тэгээд спортын чинь карьерт амжилт хүсье. Баярлалаа. Чиний бас фитнест амжилт хүсье. Баярлалаа. За анх удаа ийм сонирхолтой болзоонд орж үзлээ. Залууга ямархуу залуу байгааг бас сайн мэдэхгүй байсан чинь харин нэрийг сонсоод мэддэг хүн байсан. Тэгээд утасны цаанаас хайлт ингэж харьцажаалаа. Тэгээд хөршний цаанаас би биний бас харахгүйгээр ярилцаж үзлээ. Тэгээд нүүр нүрээ хараад бас ярилцаж үзлээ. Тэгээд бодсноос бас өөр хүн байна. Надаа илүү нөгөө дотроо бодож явдаг үзэл бодол нь илүү таалагдсан. Тэгээд анх удаа ийм болзоо хийж үзлээ. Тэгээд сонирхолтой байлаа. Look TV-ийн Valentine special content-д оролцлоо. Тэгээд бас сонирхолтой санагдлаа ингээд ийм хаалтын цаанаас би бинтгээ ярилцаад тэгээд бас тэр хүмүүсийн яриа болон одоо биеийн хэсгүүдийг нь багаар үзээд төрсэн сэтгэлээсээ шалтгаалж одоо хүмүүсийг сонголоо. Тэгээд 2 номерын өхнийг сонгож үлдээсэн. Фитнесээр хичээлдэг. Тэгээд йогийн багш гэдэг нь сонгоход бас шалтгааллаа. Тэгээд гэхдээ ер нь л миний type нэг өхнөөс арай жоох өөр хүн байлаа.